Дэлхийн хамгийн нарийнхан дөрөвжийн утас. Зарим технологитой ямар холбоотой вэ? Монгол Мосрийн 3 дахь эпизодод тавтай морилно. Би бол хөтлөгч Саса. Стив Джобсийн хамгийн бодит намтар гарсан байна. Энэхүү намтрыг Ньютон болон Бенджамин Франклины алдарт намтруудыг бичиж байсан зохиолч Волтер Айзекс нь бичсэн байна. Волтер Айзекс нь энэхүү зохиолыг бичгдээ сүүлийн 2 жилийн дотор Стив Джобстай 40 удаа ярилцлага хийж энэхүү зохиолыг бичсэн байна. iPad 2 гараад хэдийн удаагүй байгаа хэдий ч iPad 3-ын талаарх мэдээлэл хэдийнэ гадуур сурхаад байгаа юм байна. Бидний мэдж байгаагаар одоогийн байдлаар iPad 3 нь Toshiba компани үйлдвэрлэсэн 6 инчийн Retina дисплейтэй гарна гэсэн сурагтай байна. Шинэ iPad нь өмнөх iPad-уудыгээ бодох юм бол өшөө үнийн хувьд хямдралтай гарна гэсэн мэдээлэл гараад байна. Бидний саяхан вебсайтн дээр танилцуулсан нэгэн бүтээгдэхүүн болох Motorola Droid Razr буюу дэлхийн хамгийн нарийнхан 4G гар утас. Энэ нь 4.3 инч дэлгэцээ мөртлөө 7 мм зузаантай, мөн 16 GB-ийн memoryтэй, 1 GB-ийн RAM дисктэй хагардгүй шилтэй юм байна. Мөн камер нь 2 камертай, ардлын камер 8 MP буюу 1080 HD видео бичих чадвартай байна. Дэлхийн 8-ийн үйлдвэрлэлийн систем бол Windows-ийн шинэ загвар 9 сарын 14-нд зарлагдсан байна. Windows 8-ийн онцлогоодаас дуртахад нэгт ажиллах орчны илүү хэлбэр болчихсон бөгөөд тооч хэрэгслүүд дээр харьцагтай илүү тохиромжтой болчихсон байна. Хоёрт гэвэл Apple компани адил програмуудаа application maker түгэх болжээ. Гуравт асах хурчин хурд нь 30-аас 70 дахин хурдсаж өгсөн байна. Мэдээж өшөө зүйлүүд нэмэгдсэн байгаа. Энийг хэрэв та өшөө дэлгэнгийн мэдээлэл хавь хүсвэл SaaS-д Монгол Мастер руу мэйл явуулаарай. Одоогийн байдлаар зөвхөн iPhone 4S, MacBook-уудаар хэрэглэгдэж байгаа Bluetooth 4.0 нь нэрээ өөрчилж Bluetooth Smart болчихсон байна. Bluetooth Smart нь өмнөх хувилбаруудаа бодох юм бол үргэлж мэдээллийг өгдөг биш, цогцолтой хэмжээр өгдөг болсон учраас тог засварлалт зарцуулалт нь илүү бага болчихсон байна шүү. Йоо, зарим бүгдмээр санагдчихлаа. Зарим гиснээс Android үйлдвэрлэлийн систем шинжлэгдэж, Android Ice Cream Sandwich дөнгөж сайхан зарлагдсан байна. Үүний онцлогоос танд дуртахад нэгт та камераа ашиглаад нүүр царайгаараа unlock хийх боломжтой байна. Хоёрт цоо шин iPhone 4S-тэй адилхан мундаг voice control-тай болсон байна. Хэрвээ та Android дутс байрдаг бол үйлдвэрлэлийн системээ шинжлээрэй. Тэгээд та энэхүү үйлдвэрлэлийн системийн талаарх сэтгэлдлээ надтай хуваалцаарай. Хэрэв та application хөгжүүлэгч болохыг хүсэж байгаа бол энэхүү мэдээлэлд анхаарлаа хандуулаарай. ABI-ийн 2011 оны 2 дугаар илэрхийлсэн судалгаагаар application таталтын 44% Android үйлдвэрлэлийн системдэр, 31% iOS үйлдвэрлэлийн системдэр явагдсан байна. Гэхдээ 2009 оны судалгаагаар Android үйлдвэрлэлийн систем таталт нь 11% байсан бол 2 жилийн дотор 4 дахин өссөн байна. Та бүхний асууснаар видео болон зураг авах чадвартай авч хахад авсаархан камерын талаар танилцуулаач гэсэн хүсэл төрсөн. Үүний дагуу би танд одоо амлсан ёсоор хүрэх гэж байна. Бид манай багийнхан маш их камер судалсны эцэс Sony NX7-г танд хүргэхээр боллоо. Үүний онцлог нь гэвэл нэгт дурангаа солих боломжтой, хоёрт 1080 HD видео бичдэг, гуравт гэвэл та 24.3 мегапиксел буюу энэ сонирхчдын төвш маш өндөр төвш юм. Дөрөвт гэвэл та $1,300 авах боломжтой. Танд амжилт хүсье. Манай өдрийн сонирхолтой вебсайт болонгаар carbultpitch.com-ыг танилцуулах гэж байна. carbultpitch.com-ын гол зорилго нь гэвэл та ямар нэгэн бизнесийн санааг үргэлж толгоондоо бодож явдаг түүнийгээ танилцуулж хөрөнгө оруулагч олохыг хүсэж байгаа тус вебсайт нь тандаарай. Энэхүү вебсайт нь Монголоос зохион байгуулагдаж би олон улсын тэмцээн юм а. Хэрэв таны бизнес санаа эхний шатанда тэнцсэн тохиолдолд Монголын шилдэг CEO-тэй уулзах боломжтой илүү дэлгэрэнгүй мэдээллийг carbultpitch.com-аас аваарай. Танд амжилт хүсье. Бас нэг хамгийн гоё шин загвар болох та юугаа яагаад За хоёрдугаар юу вэ? Өдрийн хамгийн нарийнхан 4G утас. Зарим технологитой ямар холбоотой вэ?